Сайн байна уу сонсогчдоо. Та бүхэнд энэ өдрийн мэндиргүй. Үндэсний үйлдвэрлэлээ дэмжцгээ ураатай баялаг бүтээгч подкастын маань шинэ дугаар эхлэхэд бэлэн боллоо. Манайхан ингээд сүүлийн үед ингээд Facebook, social оо медиа сурталхайг маш мундаг хийд юм билээ. Юуны төрөнд эхлээд хоёулаа нэг манай үзэгчдэд өөрийгөө товчхон танилцуулах уу тий. За тийм. За намайг Зоригцайхны Иргэцэдмаа гэдэг нөхөр хоёр хүүхдтэй амьдардаг. За ингээд завгүй айлын эцэгтэй дөнгөж бизнес эхэлж байгаа эмэгтэй байна. Би Evil брэндийг 2009 оноос хойш төслөө бичээд бидний бол үндсэн зорилго үндэсний дээд хуцаа өдөр тутмын үйлдлийг нэвтрүүлэх. Энэ бол чамрхал, гоё, орчин үеийн залуучууд гэсэн дээлийг бол өдөр тутмын хэрэглэх боломжтой гэсэн зорилготойгоор төслөө бичээд судалгаа хийж эхэлсэн. Тухайн цаг үед бол үндэсний дээд хуцааг өдөр тутмын хэрэглээнд гээд гарчиг тавиал яг төслөө бичээд эхлэхэд маш их доогдлуулдаг байсан. Хүмүүс юу дээлийг өдөр тутмын чи одоо юу яваад байгаа ингээл доглол одоо тэгээ хүлээж авахгүй хүмүүс маш их байсан л да тухайн цаг үед. Тэгээ би өөрөө ингээ хувцсан маш их сонирхолтой. Тэгээд би ч анаахан эмзэн өнтгсөн. Тэгээд намаах төгсчөөл юугаараа цалин нэг дөнгөж төгсөөл цалин аван тэгээд бүх мөнгөө юунд төрчих хувцсан дөрчих. Тэгээ бодоод ирсэн чи бид одоо алин болго ингээ гадаадын импортын бүтээгдэхүүнээр одоо гоёх юм бэ. Энд дээл яагаад юм гоё чанар байж болохгүй юм бэ гэсэн дээр судалгаа хийж эхэлсэн. Тэгэл төсөл бол 7 жил бичээд 2014-15 жижиг дундад өрсөлдөд. Тэгэл аюу хөсөл тэмүүлэл өндөртэйгээр одоо за энэ нэг ийм гоё төсөл юм чи авчин гэдэг өөртөө амар итгэлтэйсэн байхгүй. Тэгээ тухайн цаг үед бол манай төсөл тэмцэн шалгарсан. Гэвч санхүүжилт түрээгүй шалтгаанаар 2 жил хасагдсан. Тухайн үед бид тэр ноотой асуудалтай байгааг мэдээгүй л дээ бид нэр сүүл дэшлэгцэн. За тэгээ бүтггүй юм байна гэж жил гарын мөнгө цуглуулад ерөнхийдөө нөхртөөгөө нийлээд өөрсдийнхөө хөрөнгөөр энэ Evil brand үүсгэн байгуулсан. Тэгээ анхны жилүүдэд бол бид нэр жил гар ямарч бүтээгдэхүүн зах зээл дээр гаргаагүй. Тэгээ энэ дээлийг өдөр тутмын хүмүүсийнд бол хамгийн гол нь биеийн суулт, Монгол хүний пропорц, тэгээ энэ джинс, одоо энэ өдөр тутмын хувцастай хоршилтэй нь маш их ажилласан. Бараг гялгарууд 0-ын цасаар дээл хийж үтсэн. Тэгээ эхний жилүүдэд бол ерөөсөө ашиг хараагүй энэ дээлийг яаж ингээ октод өмсөх вэ? Яаж бид нэр өмсөх вэ гэж судалгаа хийгээл дээлийг бүр төрөл бүрээр нь үндсэн хийцийн өөрчлөлгөөр үйлдвэрлэсэн. Энэ дээлийн одоо үндэсний дээл хувцс руу ингээд Европ загвар одоо орч үеийн загвараар ингээд одоо мэдээж одоо сүүлийн охид залуучууд маш өмсдөг болсон байж тээ тэгээ загварлаг одоо чамин дээл хувцсууд тий. Гэхдээ энийг хийх одоо идея санаа бүр анханасаа яаж төрсөн одоо их нэгэн мэдээж нөх удаан хугацаа явж ийж одоо сүүлийн 2-3 жилийн брендийг өвчтэй гаргаж ирж байгаа бох тий. Тэр өмнөх түүхээсээ яриач. Юу нэг ягаад анх ингээд юм одоо борлуулах бас уул нь өөрөө инжүү шимжлэгчтэй юм байна шүү дээ. Ягаад имлэгэр яваагүй юм? Ингээсээ яг ингээд би өөрөө ингээд нөгөө сургаалаад гэсэн цалингаа авал ингээд бүх мөнгөө авь ганган болоо зөө хуцсан зориулч. Яг миний өмсөж байгаа хувцсыг аюу хүмүүс ангаах их ганган оюутан байсан байна шүү дээ. Тухайн үед бас нөгөө яг гаймар ганган тэгээд миний ингээд өсөж байгаа хувцсыг хамаагүй эмгтээчүүд наатгаж авчил тэгээд тайлбар гондолтоод авчдаг аа минийтэй. Тэгээд би яагаад энэ санааг өссөн бэ гэвэл тухайн үе за ер нь би дотоод хүнээ сонсоод би юу амар гоё хувцсан л дуртай байна. Гоё чамим дуртай байна. Тэгэхээр энэнийхээ дагуу ажиллая франчайзингийн бизнес хийж эхлэв. Даймар инээтэй мөнгө тиймгүй ахгүй штэ дөнгөж оёд суулаа төгссөн. Тэгэл нэг контейнер 16-д нэг контейнер шил арчиж ирсэн байна гэж сонсогдлоо. Тэгсэн чинь огсрдаг Японы шил арчиж. Тэрийг бүр амар хямдхан бодлооч аа. Тэнгүүтээ эргэн тойрны дээр оо танилцуудаа зараа. Тэгээ анхны яг стартап бүрэн гэвэл тэр нөгөө Япон огсрдаг шил арчигчийг зоо мөнгө босгож авчихсан. Тэгэнгүүтээ тэр ганцаараа юу хүмүүст хамт уу найз нартай. Тэгэхэд нэг манай нэг найз хүн байсан. Тэгээ манай найз хүн болохоор сэтгэл зүйч мэрэгчлээ. Тэгээ бид хоёр чи шалт дэлхий хоёр хүн. Тэгээ бид хоёр мөнгө өсөөд тэгээд яасан юм эхэлсэн. Тэгэнгүүтээ амар сонирхолтой. Тэгээд би Abigail Chase гэдэг нэг импортын франчайзингийн бизнес эхэлсэн. Тэгээд яг ингээл бүр бизнес томроод маш амжилттай болол Улаанбаатарын орон нутгийн залуучууд манай Abigail Chase-с бүтээгдэхүүн аюулсаа бодлож аваад ингээд ирсэн чи би нөгөө яг Түрк, Солонгос, Хятад үйлдвэрлэгчтэй уулзч эхэлсэн. Тэгэл хэвээр хамаг ингээл зовж олсон мөнгөө ингээд Хятад, Солонгос үйлдвэрлэгч даваач тушаахаар залуу хүмүүс ингээд зураадсэн байхгүй юу? Яагаад би өөрөө үйлдвэрлэгч байж болохгүй гэж? Яагаад энэ миний үеийн залуучууд ингээд бүтээгдэхүүн үйлдвэрлээд тэгээ би ингээд Монголоос нэрч чаад энийн захиалга хийгээд байгаа ингээд тэгэл ерөн судалгаа хийж эхэлсэн.
зөвлөх юм танилцуулаач. Оо за. Танаа нөхөр юу гэдэг вэ? Хамт ажилладаг уу, тустай юу? Аха. Манай нөхөрийг Төвшин Баяр гэдэг. Төр мандахын Төвшин Баяр гэдэг. Айлын багх уу? Санхүү эдийн засгийн их сургуулийг бизнесийн удирдлагын мэргэжлэр төгссөн. Одоо бол бүтэн хоёр яалчгүй нөгөө бизнес бол нөгөө яг анхны энэ ганцаас бол маш том өрцөн. Одоо явж л ингээл олон салбар дэлгүүртээ дагуул компаниудад олцорч бас бизнестэй бит хоёр хоёулаа хамтсан шаналаад ажилладаг. Тэгээ ерөнхийдөө студентэй харилцаад дээрээс нь манай хадам аавын үйл ажиллагаа авдаг компани давхар туслаа. Өөрийнхөө бизнесийг яав. Тийм үү. Танаа уугаа охин ч одоо эд настай гэсэн үг. Хоёр охин тийм байх тий. А нэг хүү, а нэг охин. А нэг хүү, нэг охин тийм үү. Анхны том нь 10 та. Том нь 10 настай хүү юу тий. Охин. Хүү. А хүү юм уу тий. Тийм. А тэгэхээр ч одоо бараг 10 жилийн өмнө дүнгийн танилцал хүүхэд болж ирсэн гэсэн үг. Тийм. Энд амар завгүй. Тэгээ би томоо бол ингээ бараг хөлт орсон, хилт орсон энэ төр нь бараг санддаггүй байхгүй. Яагаад гэвэл дандаа завгүй. Студийн нэр бол миний хүүгийн нэрээр нэрлэгдсэн. Ивэл гэдэг мань охины нэр. Тэгээ нөгөө энэ төсөл өөр нэрээр бичгдээ яваад тэгээ нөгөө унтсан болохоор бит хоёр бүр дахиад брэндээ үүсгэж үйлдвэр бэлэн болчиход байдаг. Анхны зураг авалтууд бэлэн болт. Нэр байдгүй. Тэгээ заа бодож ирсэн аа Ивэл гэдэг нэр манай охины нэр. Аа зөв. Тийм. Тэгээд бит хоёр энд одоо ивэлчлээ. Тэгээд амьдралд хоёрт аягүй гоё нийлээд ивэлээ маш их хайрласан. Оргуу оссон сүдний хүртэл хамтаа бүтээгээд ингээд явсан. Тэгээд бит хоёр тэр нэг унсан төслийнхаа нэрийг солиод шууд ивэлгийн нэр өгөн зах зээл дээр. Тэгвэл танаа бага охины нэр юм биш үү те? Тийм, бага охины. Тэгээд том хүүгийн нэр. Том хүүгийн нэр болохоо Ган Зориг. Ган Зориг. Тийм. Тэгээд эстетийнхаа нэрийг болохоор GZ-г Ган Зориг. А GZ юм уу тий? Тэгээд нэр өгсөн. Хоёр хүүхдээ одоогоор ямар ч төч өргөв болсон. Тэгэхгүй бол манай том хүү Ивэл гэд нэрсээ дараа эстет бол дараа нь үйл ажиллагаа эхэлсэн. Брэндийн дараа 1 жилийн дараа үссэн тохиолдол. Энэ корона, ковид цар тахал гараад ерөнхийдөө миний амьдралд аюулгүй том шинжил хийж байна. Урд нь ингээл захгүй ингээл энэ үйлдвэрлэл худалдааны салбарт ороод ерөөсө шуурх шиг амьдрдэг байсан. Одоо бол баланс барьвалсан юм байна шүү дээ, тийм ээ. Маш гоё юм. Одоо би хизээж энэ олон жил ингэж их амарч үзээгөө. Ер нь 10 хүртэл унтчихсан үе энэ төр байдггүй. Тэгэл үдшийн мөрөө өглөө өстө үүрээр барал үдшийн мөрөө хүртэл ажилтдаг байсан. Тэгээ энэ бол баярлах нь цаашаа юм тийм. Гэхдээ миний амьдралыг бол бас маш гоё өөрчилж өглөө. Тэг хүүхдүүдээ ямар хөөрхөн өс торимжааг Гэрмийн ямар гоё дулаахан, хань нэжлэн ямар өмгө төшөктэйг амар мэдэрч байна. Эмээ өвдөр өссөн тий. Би болохоор эмээ өвгийн хүүхэд. Тэгээд одоо энэ амьдралд амар ацтай. Эмээ өвдөр өссөн. Манай эмээ бол намайг хөдөлмөрч, хичээнгөө, тэгээ юм сэтгэлээс хандаг. Тэгээ ганц амар цагтаг байсан манай эмээ өвгийн үг бол хүн хөдөлмөрлөх юм бол хаач урч чадна. Хөдөлмөрч хүмүүс бол тандаа тэг манлайлж чадна. Тэгээ энэ бизнесийг эхлэхэд ч гэсэн одоо ганц баримтлжсэн чихэн сонсогд өгөөг бол өгөө юм. Платформч тод яг хин гардаж ажиллаад байна. Одоо ингээд мэдээж 10 гаруй залуу шиг байна гэж байна шүү дээ. Тэгээ одоо өөрөө юу одоо эсвэл өөр хүмүүс үү ингээд байнга ажиллаж байгаа шүү дээ. Тийм. Одоо Facebook, Instagram, Twitter, LinkedIn, одоо YouTube гээл одоо маш олон сувгууд байна л да. Энэ сувг болгонд ч бүгдэн дээр зэрэг ажиллаж явах хэрэгтэй шүү дээ. Тийм. Хэрэглэгч хаана байна? Тэнд хүрч ажиллах хэрэгтэй тийм. Манайх бол ингэдэй. Манай залуучууд бол ерөнхийдөө 3 бүлэгт хуваагдаад ажилладаг. Ер нь бол бүх юм үйлдвэрлэлийн төлөвөө таамаатай. Тэгээд өнгөрсөн хугацаанд юу нээр алдсан байг вэ? Нөгөө энэ карантинч хаахыг ер нь бид нар тооцоолж мэдгүй шүү дээ. Эннээс болоо бид нар стратеги төлөвөө 100% өөрчилсөн. Тэгээд тэрнээс үүдэл бид нар маркетинг, одоо онлайн бизнесийн тустай юм баг гаргаад тэгээд үйлдвэрлэлийн төлөвлөгөөндөө тулгуурлаад одоо эсвэл яаж ажиллах хэвтэй одоо инстаграм ихийн хөтөлхийн пм хийх авахын хин савлж боох ингээд цогцоор нь ингээд одоо систем үсгээд бүх тус тусаа ажиллаа хийгээ явчихна гэсэн. Одоо чинь манай студийнхэн чинь хоёр төрлийн зураг авалт хийн тий. Брендинг зураг авалтаа хийн одоо модельтэй веб болон бүтээгдэхүүний зураг авалтаа хийн. Тэгээ энэ бүтээгдэхүүний зураг авалт маш өндөр одоо юутай ач холбогдолтой. А тэгээ энэ хүмүүс нөгөө худалдаа авахдаа модельтэй хараад худалдаа авалт их нэг ондоо. А зөв тэр тухайн бүтээгдэхүүний дэлгэд худалдаа юу авах зургийн дараа их хондоо үзсэн л та. Тэгээ дээрээс нь бид нар чи өөрснөө нөгөө ойдлынхаа технологи бүх биеийн суулт сайзаа зохиож авчихсан. Анхны одоо нөгөө суналтай эс суналтгүй эс ялгаа бүр бид нар үйлдвэрлэлээ бас маш сайн сайжруулсан. Энэ
бол одоо манай байдаг үйлчлэгчдэд ингээд амжилттай үйлчлэл хэрэгтэй явход бол маш удаан хугацаанд одоо 5, 10, 20 жил явж яж энэ амжилт нүгэлтэй. Мэдээж одоо өөрөө бол өнөөдөр одоо өвөлдрөө бас бодомжийн бас томруулсан юм байна тий. Анх гурван өрөө байранд хийжсэнэ бодох юм бол менежлэр очиод дараад нь ийш хэрэгсэн юм байна тий. Тий, тэгээд одоо бас нэг нөгөө үйлдвэрлэлийн технологиор явж байгаа үү тест стандарт технологийн дагуу үйлдвэрлэл ажиллаж ирэх гэсэн үг шүү дээ тий. Яг бас одоо яг одоо гормынхаа дагуу тий. Тий, тэгэхээр энэ хүртэл ингээд явах хугацаанд бол маш их зовлон бэршлиг тулдаг байхгүй юу? Жишээлбэл танад одоо яг ямар одоо зовлон бэршлиг гэдэг одоо тулж явж байгаа. Одоо энэ шүүд одоо ингээд тооцсон бол хамгийн их нэг сангуучт байгаа юм. Хүний нөөц байгаа юм. Тэгэл одоо хөрөнгө оруулалт тий. Тэгэл одоо төрөөс мөрөөс гээд одоо маш олон юм. Тэгэл татвар нийгмийн татгал гээд одоо явж байгаа шүү дээ. Маш их бүр энийг одоо яривал баг хүчнүү өдрөө. Угаасаа бизнес эхлээд бэлтгэлтэй л байсан л та. Тэгээ энэ бизнес бас эргэн тойрны одоо хүмүүс дүгнэж байгаа юм шиг байна. Нөгөө төлөвлөлтийг маш сайн хийсэн. Нөгөө үйлдвэр эхлэхгүйгээр маш их фейлдсэн, төсөл өгсөн, сайжруулсан, судалгаа сайнсан. Тэрний дүндээр бас хурд хийсэн болов уу гэж бас боддог. Дээрээс нь манай нөгөө чин үнэнчээр яг үндэсний үйлдвэрлэлийг хөгжүүлэх гэсэн маш олон залуучууд ажилладаг. Тэгээд тэрэндээ бас байд юм болов уу гэж боддог. Тэгээд маш их алдсан дөө. Анх энэ нэвэл брэнд үүсгэсэн чинь өмнө Abigail Jeans гэдэг үйлдвэрт байсан юм. Масын хувцас. Abigail-ээ Солонгосоос авч аваад Солонгос үйлдвэрлэгч маань дампуураад тэгээд цааш та бүхэнд одоо бүтээгдэхүүн нийлүүлэх боломжгүй болоо гэж хариу өрөөд та дарын Монголд ийм том дэлгүүртэй олцсон юм чинь цааш манай нэрийг ашиглаад Jeans биш өөр төрлийн бүтээгдэхүүн үүсгэлээ одоо зах зээл хангаж боломж сайн үрсэн баггүй. Тэгээд бид тухайн үед малгайтай цамц жогер бомбрыг үйлдвэрлэж ирсэн Монголд. Тэгсэн чинь нэг явдггүй дээ бүр ингээд хүмүүс чинь Монгол гэсэн чинь орж ир загнаал яагаад юм өнтэй байгаа ингээд тухайн үед бол үндэсний үйлдвэрлэлийг хүлээж авах үнцэг бол шал ондол байсан одоохон тоо биш. Тэгэл нэг малгай цамцыг 45 гэхэр чи Монголд үйлдвэрлэлчээ малгай цамцаа яагаад 45-аар зарж байгаа ингээд загнаал тий. Тэгээ тухайн үедээ бид нар бол тухайн үйлдвэрсэн бүтээгдэхүүнүүдээ Солонгосд зард тусгасан. Тэгэхээр зарагчин тий. Тий, тэгэхээр зарагчин. Айгүй хэцүү. Тэгээ тэр мэр маань маш их бас бодогдуулаад ер нь энийг амар хийвэл том далаацтай, судалгаатай. Тэгээд нөгөө хамгийн гол нь агуулга нь нөгөөндөө юм бэ гэдэг. Хол юм барьж авах зөв юм байна. Үнэт юм барьж авах зөв юм байна гэдэг төсөлөө бол яг үндэсний дэл хуцаа сайжруулалтанд өдөрч мэрглээнд гэж бичижчихсэн. За өөрөө бол их төлөвлөлт сайтай юм байна. Бас хурдтай ажилт юм байна. Ингээ хараад тахаар. Тэгээ 10 гаруй жил ажлынх нь хугацаанд одоо төрөөс одоо онцгой хөнгөлтэй зээлүүдэг өгдөгөө жилэнд үйлдвэрлэлийг дэмжих сангаас зээлийн баталгааны сангаас дүүргүүдээр нийслэлээр орон нутаг аймагуд ингээд бүх одоо төрийн байгууллагууд жилэнд үйлдвэрлэлийг дэмжихин төлөө маш том хөтөлбөр гаргаж ажилладаг одоо хүмүүс өөрсдөө яамн дээр тийм ээ маш том хөтөлбөр хийждэг маш их мөнгө тавьдаг одоо энэ төрийн том тусгай санхүүжилтээс авч ирсэн нь Яг нэг том дэмжлэгтэй. 100 төгрөгч авч үзээгүй гал. Одоо хүртэл авч үзээгүй. Одоо хүртэл авч үзээгүй. Энэ 10 жил явах хугацаанда юу? Анцгийч авч үзээгүй. Материал өгч үзсэн үү? Материал өгч үзсэн. Нөгөө яа 14 15 онуудад төсөлөө өгсөн. Тэгээ аягүй сайн төсөлч байсан. Тэгээд яалчгүй тэмцсэн. Төсөл шалгарсан байх. Шалгарсан. Тэгээд яг ингээл санхүүжилт өрөхгүй гэсэн шалтгаанаар хасагдсан 2 жил дараа л одоо. Санхүүжилт өрсөнгөө л гээл. Тэгээд шалгарчаад яа хасагдчихж байгаа. Нөгөө санхүүжилт нь хүрсэнгүй байхгүйгээд үү? Тийм, тэгээд одоо танаас төслийг санхүүжүүлэх мөнгө дууссан л гэж харагдаж байна. Тэгээд тэр чинь бас ингээд манай баялагчид холбооны маш олон гишүүд бас энийг ярьдаг байхгүй юу? Ингээд төсөл шалгарсан, баярлаад тэгээд ингээд зээл өгнө. Одоо санхүүжилт хойшлоод байна. Ингээд төсөл шалгарсан, санхүүжилт нь авч гөр өгье гэдэг. Тэнгүүд нөгөөдөл чинь банкаас мөнгө зээлээд тоон төгрөөрөнд үйлдвэрлэл мөдөл өргөчдөг, өргөтгдсөн. Тэгсэн чинь дараад нь зээл бүтэхэ байчлаа гэдэг. Санхүүжилт хийж орж ирэхгүй байж та зээл бүтгэ байжлаа гэнгүүт нөгөөдөө чинь банкны өндөр хүүтэй зээл төлөлдчихж байгаа байхгүй. 20-ийг 30-ийг хувийн зээлтэй. Тэгээд мөрөөр явж исэн аж ахуй нэгжиг зээлэнд руу хайж чаана. Цаана. Аюултай. Тэ? Хамгийн аюултай нь тийм одоо жишээ бол манай зөндөө байна. Харин тийм. Тэгэхээр ингээд төр туслах биш бүр зээлэнд оруулаад алч хаяад байна. Бүр мөрөөр явж байгаа жижиг дунд үйлдвэрлэгчдийн үндэсний үйлдвэрлэгчдийн тийм жишээ бол зөндөө байт юм биш. Харин. А танаач гэсэн бас тэр чинь нэг юм биш үү? Тэгвэл зээлэнд дэмжигчээ тэгээд дараа жилд нь бол өгөөгүй юм байна те. Тийм, тэгээ би чинь нөгөө бизнесээ шууд юу яагаад хөрөнгө оруулах санхүүжилтээ шууд боогоол үйлдвэрлэлөө явуулж байгаа чинь. Тэгэхээр чи тэр том бизнес чи бас л ингээл
франчайзинг бизнесд оролцож байгаа. Ер нь өдийг хүртэл тэгэл маш их завж ээж нэрэстэй. Одоо бүр одоо л ингээл нэг амьсгаатай байгаа юу фитнес чинь гэж байгаа шиг. Тийм. Хэцүү цаг үеийг бол туулж л одоо ч тулсаар л байна. Одоо энэ 3 хувь дээр бол миний хувьд бол маш сэтгэл дундуур байгаа хгүй. Одоо энэ санхүүгийн тайлан байлан дээр ямар ч алдагдалгүй. Одоо энэ цаар тахалтай үед ямар ч алдагдалгүй ажиллах. Ямар ч боломж байхгүй байхгүй. Одоо нөгөө өөр юу яриад байна те 3 үеийн хүртээ 3 жилийн хугацаатай онцгой өнгөлтөө зээл болгож байгаа шүү дээ. Тэрний одоо бид нэр тавигдах шаардлагад л зүгээр унчиж байгаа байхгүй. Зүгээр бид барьцаанд нь те. Тий, нөгөө барьцаа байна. Дээрээс нь одоо тэр нөөтлөгч байх хэрэгтэй. Тий, нөөтлөгч байна. За нөөтлөгч болж байна. Тэгэхэд тэр санхүүгийн тайлан байлан нь одоо ашигтай тэгээд зөвлийн 6 сар ашигтай байх хэрэгтэй. Орлогоо тодорхойлох хэрэгтэй гэх те. Тэр чи одоо автоматар бүх юмнуудыг хаагаад карантинлж чадаад ашигтай хүмүүс. Тий, одоо яг хөөдөө ингээд хамгийн сүүлийн сангийн явнаас ганцхан нөө төлөвч байна гэсэн шаардлага тавьж байгаа боловч нөө төлөвчийн бичиг авахын тулд дотоод төлсөн байх хэрэгтэй, өргөзөөлгөө байх хэрэгтэй, одоо баахан тодорхойлт юм шаардлага байгаа юм билээ шүү дээ. Цаагаараа ганцхан нөө төлөвч наанад гэж бол санал байх шаардлага тий. Тийм үү. Ер нь хэр удаа бол хэдэн сар болж байна өөрөө дөгөөд. За, материала бүрдүүлэлт. Гэтэ одоо сүүлийн үед бол нөгөө банк харилцдаг банкуд маань үйл ажиллагааны аюу сайжирчээч. Бид эдээс нөгөө төвшиглэх яг нэг манай дотоод юмнуудыг аваад тэгээ сайн харилцагчтай өөрснөө материалыг бүрдүүлдэг болчих. Тэгээ манайх бол хаан банктай 10 хэдэн жил хамтарч ажиллаж байгаа. Тэгээ хаан банкныхан бол энэ дээр бол манай яг тухайнх нь бол маш сайн ажиллаж байгаа. Тэгээд 1000 ажлаа бид нэр гол нөгөө шаардлагыг хангах ёстой. Тий. Тэгэхээр одоо нэг сар гаруй хүлээж л байгаа юм байна тий. Материал өгчхөд. Аа тэгээд саяны энэ өнгөрсөн сард бол санхүүжилт дууссан. Дээрээс нь нөгөө хөл хатуу хөл төрөний 28 хоног үргэлжилсэн энэ хугацаанд бол төр цосоос юм шиг байгаа юм тий. Тийм байлээ. Аа одоо бол эргээд банкныхантай уулзсан уу? Одоо дүнгийн ажил араа 3-4 хоног жан одоохондоо нөгөө яг үйлдвэрлэл бусад ажлууд тоолож тулчаад. Би одоо энэ 7 хоногт дамжуулах санаа байна. Манайх одоо хүний нөөцтэй юм асуудал ямар байна? Хүн хэр олдж байна? Хүний нөөц өөртөө бэлддэг үү? Зах зээлээс одоо зарлж олж авд юм уу? Анх бол яг энэ бизнес эхэлж байхад бол ойдлчид одоо нөгөө том том үйлдвэрүүд байсан. Тэгээ манайх ч бас хүүхдийн хувцас энэ маш том үйлдвэрүүдтэй гадагшаа гаргадаг тийм байсан шүү дээ. Тийм учраас анх энэ бизнес эхлээд зар тавихад бол бүр ингээд 100 зугаараа хүмүүс ирдэг гэсэн байхгүй ойдлын үйлдвэр тийм. А одоо бол хүний нөөцийн хувьд бол маш хомсдолтой болсон. Хүний нөөцдөр бол асуудал маш өргөн шүү дээ. Манай салбарч маш эмзэг одоо худалдаа үйлдвэрлэлтэй. Тэгээ яг захиргаа гэхээс бусад багийнхан бол тийм урт хугацаанд ажиллах гэх сонирхол байхгүй. Тэгээд ар гэрийн асуудал мэрэгчээ санагдаж байгаа. Тэгээд маш олон асуудал гардаг л да. Тэгээд бид нэр хүний нөөцөө тогтвортой авч хадгалж авч үлдэхэд бол хүн дээрээ суурилсан ажлуудыг айлтлах хийхэд байна. А Регзедмаа одоо олон нийтэд ажиллах хэр хийж байна? Одоо төсөл хөтөлбөр олон нийт рүү чиглэгдсэн. Сайн сайхны төлөөч гэдэг юм уу? Эсвэл одоо тэрүүн ЭДВЭЛ бас ямар нэвэд үү? Айгу олон төсөл тий. Айгу олон төслүүд хийжүүлж байна тий. Тэр төслүүд нь одоо бүгдээрээ бизнесийн чанартай юу? Эсвэл зарим нэг нь олон нийтэд одоо тус болох олон нийтэд чиглэгдсэн. Одоо ч нийгмийн хариуцлага хүрээнд нь хийдэг ажлууд байгаад байгаа шүү дээ тий. Тэр юм ямар ажилд оролцож байна? Ямар ажлыг санаачилж хийж байна? А манайх бол яг Evil Brand-ээс үүссэн маш олон төслүүдтэй. Тэрний миний хамгийн одоо хайртай төслүүдийн нэг бол манайхыг асуудлаас гаргасан маш их юм сургасан төсөл бол Ил Тэвэл төсөл. Одоо гол нь залуучууд руу чиглэгдсэн билүү? Тийм, залуучууд руу Хокхайл Эко гэх маш том төсөл. Энэ бол одоо манай өрөөнд очсон бол одоо 2020 онд бид нэр 19 онд Гарута гэдэг нийслэлийн дөрвөн аж ахуй том аж ахуй нэгт олгох шагналыг авсан энэ төслийн хаачаар. Тэгээ нөгөө өнгөрсөн цаг хугацаанд нөгөө бүтээгдэхүүн их үйлдвэрлэгдсэн хог хаяг маш их гараад нөгөө даавны нээс салгаалаа. Тэгээ Монгол дээлийн онцлогч сонин штэ маш том деталлуудтай. Тэр хэвээрээ том өөц гана. Тэгээ бид эд манай үйлдвэрийн гол асуудал бол өөц болсон л доо. Бүр өөц хадгалах өрөөтэй, өөц ажилтдаг машинтай, өөцсөн ангилдаг хүнтэй. Тэгээ өөц маань ээ маш том асуудал болж ирээ. За тэгээ 19 онд ил тэвэл төслөө бичээд бид өөц өрөө импортыг олох бүтээгдэхүүнүүдийг 80 гаруй төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж байгаа. А энэ дээрээ гол нь сургалттай болсон. Ер нь хараад байхад нөгөө зах зээл дээр яг ингээ нэг угаагч хийж байгаа хүн ч юм уу ойлц сурах аяга сонирхолтой байдаг юм. Гэвч ингээ амьдралаа хаяад ойлц сурах юм ч боломжгүй. Тэгээ бид нөгөө цалинтай сургалт одоо бол амжилттай хэрэгжээ 8 үнтэй болсон. Анхнаас нь гэрт нь ойлын машиг өгөр гэрээрээ хийж байна.
тэгээд охтууд оёх сонирхолтой охт залуучуудыг шалгуулж аваад цалин өгөөд ойл сурч. Тэгээд дан тэр өөцөр бүтээгдэхүүнд ойл сурч байгаа. А энэ төсөл нь одоо 2 жил үргэлжилж байгаа. Тэгээд манай үйлдвэр бол 100% хаягдлын үйлдвэр. Энэ ямар бэрэн билээ юм чи танай ааха. Амархан бэрэн дээ тийм үү? Манай нэг төслүүдийн нэг гоо байл төсөл. Энэ болохоор өсвөр насны охтууд зориулсан төсөл байгаа. Энэ маань одоо нөгөө яг эмэгтэй хүний цүнхэнд явдаг бүх хэрэгслүүдийг үйлдвэрлэдэг төсөл. Энэ бол манайх хотод үйлдвэрлэдэг юм. Бидний зураачаар үйлдвэрлүүлээд ингээ зураачаар зурга зурулаад дизайна гаргаад урд үйлдвэрлэдэг. Энэ болохоор бид нэр яаж ч үйлчлэгчийн хэрэгцээ шаардлагаар гаргасан төсөл. Энийг бол бид нэр угаасаа залхтаа ч гэсэн яг умаа гэдэг юм. Бид нэр дотоод үйлдвэрлэдэг умаа гэдэг гарга. Нэг бүтээгдэхүүн үйлдвэрлэлт ойролцоогоор 90 хүний гар ордог. Ганцхан энэ дээлийг одоо үйлдвэрлэхэд 90 хүн одоо 90 монгол хүний гар хүрээд энэ дээр ирдэг гэсэн. Тэгэхээр манай энэ бол бүх бүтээгдэхүүнүүд энд бол байгаа. Тэгээ бид нэр үндсний дээл хувьцааны өдөрт мэрэглэ нэвтрүүлээ гэсэн зорилгынхаа дагаа бас үндсэн хийцэн алдахгүйгээр уламжлалт Монгол дээлийг бүх цаг үед үйлдвэрлэдэг байгаа. Тэгээд торгон хантаас гэх мэт. За тэгээд Монголд бид нэр маш олон технологиг анхдагчаар нэвтрүүлсэн. Энэ бол одоо шинэ манай Rhinestone боיו ингээд шилтгэн брэнд те 8 тахил. Энэ бол угааж айлгсан чи яахчгүй те. Гэх мэтчлээ одоо оюулын салбарт одоо яг анхдагчаар олон технологиг бол нэвтрүүлэлт оруулаа үйлдвэрлэлтэд ашиглаж байгаа. Тэгээд сүүлийн жилүүд бид нэр бол дээл хувцаа үйлдвэрлэхээс гадна өдөрт мэ хувцаа Монголда үйлдвэрлэж байгаа. Тэгээд дотоодын одоо Монгол хев шинж одоо агуулсан Монгол одоо ийм одоо энэ шинэ нэг одоо балтай шиг юм шиг байна тий. Тэгэхээр одоо сүүлийн жилүүд манай үйлдвэрлэх хүчин чадал нэмэгдээд үйлдвэрлэх бүтээгдэхүүний тоо шиг болно. Загварын ширх загварууд бол маш сайхан шинжлэгдэж байгаа. Одоо ер нь охтуу залуучууд маш энгийн хэрэглээтэй болчихж ил тий. Одоо ингээл амар үнэтэй брендийн цамц хувц кейс илүү минимал болсон байна. Даун тийм тор. Энэ бас нэг удаа болсон байна тий. Тий, энэ болохоор манай эко тор байгаа. Энэ одоо ч яг ингэж мингэж ингээд явж байгаа. Тий, юм аагаас ингээд л үрчсэн гэсэн. Тий. Одоо шинэ энэ бол манай заримдаа өөцөр хийдэг, өөц байхгүй тохиолдолд энийг бол юугаар хийдэг, даугаар хийдэг. За энэ манай үйлдвэрийн фотолкнууд байна. Ийм Монгол хаттай энэ маань одоо сетэрээ одоо бүх юмд импренттэйгаа бас үйлдвэрлэгдэг. Монголчууд ахас гадна гадныхан бас нэлээд авдаггүй тий. Төвчлэн орж ирдэг үү? Зайсан хил салбарт бол зуулчд нэлээд орж ирдэг байсан. Тэгээд бас Улаанбаатар салбарт орж ирдэг. Тэгээд зуулчд бол ихэнхдээ манай энэ Монгол агуулгатай юм даа яг сонирхдог. Одоо энэ илгэсэн байна л да. Ийм цамцан дээр ингээд шууд болт бэлэн гэ тий. Эмэгтэй хүн болгоно болт хэрэгтэй жишээ. Энэ тэгэхээр хаягдлгүй. Тий, хаягдлгүй болсон маш их баяртай байдаг манай үйлдвэр бол. Бид нэр бол даван маскыг одоо энэ юунда сарда 25,000 шиг үйлдвэрлэдэг. Тэгээд даван маск бол маш олон төрлийн брэндтэй торгон гардаг. Тэгээд энэ одоо торгон загваруудын өөцөр торгон маск үйлдвэрсэн байгаа. На өөцөр нь тэгээд байгаа юм байна шүү дээ, тий. Тий, өөцөр л. Үндэсний дээл хувцсыг загварлаг байдаг. Ер нь бол одоо янз бүрийн шоунгийн боловсруулалтын байгууллагууд. Бид одоо үүсгэн байгуулсан цагаас хойш 2 удаа бие даасан загварын шоугаа зохиож гисэн. Ер нь үндэсний дээл хувцс бол бидний яг загварын шоунда харуулах гэдэг өгүүлэмж бол ямар цаг үед Монгол эмэгтэй хүн одоо загварын тайзан дээр дээлтэй гоё харагдана гэсэн концепттэй хийдэг. Тэгээ яг үндсэн дээлэл бид нар бол хамгийн гоёар харуулдаг. Тэгээ загварын шоунууд бол 2 удаа маш амжилттай зохион байгуулсан. Бус газруудтай бол хамтарч бол олон загварын шоунд оролцож явдаг. Энэ цаар тахлаас болоод бид нар маш олон ивэнтээ загварын шоугаа хийж чадахгүй явж байгаа. Тэгээд юм сайхан болохоор буцаад одоо гоё ажлуудаа хийж эхлэх болов гэж бодож байна. Брэндтэйгээ мэдхгүй одоо залуучууд, төсгөөчүүд одоо ямар насны хүмүүс одоо баг байхгүй гэж болно. Энэ нь одоо сүүлийн үед Монгол одоо маш одоо ичээ авч байгаа. Одоо бүр сошиал дээр бас айгүй ихтэй ажилтай. Мөн одоо энэ бараа бүтээлийн холбоо одоо цахилгаан гэхдээ бодлол сайтай юм байдгаар. Тэгээд сүүлийн үед цаад тахал гэж айхтар өвчин гарч хатуу хөдөлгөөнд орсон ч гэсэн энэ хямралыг сүрж ажилчдаа авч үлдэх ажлын байраа хадгалах мөн импортын одоо хямдхан бараатаа өрсөлдөх гэдэг
олон хүнд хэцүү одоо цаг үеийг одоо туулж өнөөдөр ингээд амжилттай явж байгаа хэдий ч бас зарим одоо салбарууд нь одоо яаж явахгүй ингээд хаагдсан. А бас төр засгаас олгож байгаа зээл бас эдний компанид бас ихгүй жил дундаас авч байгаа олгож байгаа зээл нь ч гэсэн бас өгнө гिचгээд өгөөгүй санхүүжилт байхгүй гээд ингээд тасалсан зогсоолсон иймэрхүү юмуд байна. Гэхдээ ингээд төр засгаас эмчлэг авч байгаагүй ч гэсэн өнөөдөр одоо ивэл брэнд байна одоо маш их хөдөлмөрч одоо залуучууд учраас өнөөдөр бас ингээд амжилттай явж байна. За өнөөдрийн баялаг бүтээгч подкастаа хамт байсан сонсогч та бүхэндээ баярлалаа. За манай подкасттай хамтарж ажиллахыг хүсэх юм бол 99.4.75 гэсэн утсаар холбогдно. Мөн одоо миний дуу сувгийг subscribe хийж бас намайг дагаарай гэж өгч хүсэж байна. За ингээд дараагийн дугаар хүртэл түр баярлалаа.